Ер нь монголчууд бидний хамгийн том алдаа өөрөө өөрсдөө итгэдэг үү? Аюу толгойг бол гадныхны хайгаа авчин, уул уурхай томоохон бүтээн байгуулалт тэгэл гадны хүн гээл хайгаад алга болж байна. Мууч бай, сайн ч бай бид өөрөө өөрсдөө итгэх цаг болсон. Анх тамсаг соко гээл Канадын компани гээл ээгийн минь гээл гүйсэн. Бидний нэг хурш оронд мань худалдаад одоо дайчин тамсаг гээл явж байгаа. Бид өөрөө өөрсдөө итгэх цаг болсон. Яаж холихтуулж, ловердуулж байгааг мэдж байгаа шүү дээ. Муу юмнаа сайн юм үстгэ гэдэг шиг. Тэгэхээр гадагшаага түүхийн нефтэ гаргаад болсруулсан бензин оруулж ир зардаг орон ганцхан Монгол байгаа. Хойд Солонгос гэсэндээ хоёр үйлдвэртэй. Болсруулах үйлдвэртэй. Тэгэхээр энэ хамт олонд итгэнэ. Одоо өөр арга зам байхгүй. Эндээс өөр тэгэхээр би бол үйлдвэрлэлийн бодлогын банкны хорооны шугамар бас энэ нефт болсруулах баг хамт олонтой уулзаж байсан. Маш их одоо хичээ зүтгэж байгаа хамт олон байгаа. Асуулт байна. Нэгдүгээр нь дүрэм стандартыг газрын тосны дамжуулах хоолой төсөл зургийг бүгдийг англ дээр оруулж ирнэ гэж байгаа. Англ дээр нь одоо хүлээж авъя. За хэдэн мянган хуудас орчуулах үстэй бодвол мэрэгжлийн нэр томьёо. Энэ дээр Монголын цагуур, Монголын стандарт нөхцөлд тохирохгүй зөрүү гарах вэ? Энэ дээр одоо бас төлөвлөсөн зүйлүүд юу байгаа вэ? Хоёрдугаар асуулт. Ажиллах хүчийг гадаадаас авах зөвшөөрлийг шуурхан олгохыг хуульчилж байгаа юм байна. Тэгэхээр энэ бензиний одоо үйлдвэрийн хүмүүс гэвэл манад байхгүй гаднаас ихний хэлжинд оруулж болно. Монгол ажилчтай, Монгол инженерүүдийн хүчтэй хурдан бэлдэх тэр хүний нөөцийн төлөвлөгөө планаа засгийн газар заавал батлуулах ёстой л дог нь хуулинда. Тэр байгаа юу? Ямар шатндаа явж байгаа вэ? Гуравдугаарт тэр тосон уул тамсгийн ордууд хүрлцэхгүй одоо бид орд газар нээе гэж байгаа. Үнэн. Тэгэхгүй л одоо нэг олигарх авчих шүү наадах чинь. Тэгээд бошуухан шиг өөрийн нэр дээр авна. За 83 дугаар микрофон та дараа нь тодруулах уу? Одоо за 83 дугаар 84 дугаар микрофон дээрээс ажиллаасаа. За Ганбаатар гүшүүнд баярлалаа. Та бас манай ажилдаа танилцсан гэд бас одоо сайхан бүрэн дүрэн ойлголт авсан одоо бас баяртай байна. За та түр би шуудхан хариулъя. За стандарт гэж байна. Тэгэхээр манай Монгол улс гадаадын стандартыг жилд 6-аас 10-ыг хөрвүүлж нутгшуулж бүртгэдэг юм байна. За тэгсэн чинь одоо энэ шин салбар гараад ирсэн одоо 1500 орчим стандарт хэрэг болсон. Гэхдээ бид үүнийг дотор нь 2 хуваасан. Яг үйлдвэр ашиглалтанд орсноос хойш хэрэглэх 500 гад стандартыг зайлшгүй Монгол хэлэнд хөрвүүлээд бүртгүүлээд одоо ингээд ашигланаа гэж байгаа. Тэгэхээр энэ ажлыг бол бид нэр графиктагаар энэ жилээс эхэлж одоо компанийнхаа төсөв тойтон жил болж игэл одоо яамныхаа төсөвт суулгаад ингээд орчуулах ажлуудыг бид нар аль болохоор хямд зардлаар өөрсдийн нөөц бололцоогоо ашиглаад 2025 он үйлдвэр ашиглалтанд ороход энэ 500 стандартыг бид нар Монголын стандарт болгоцсон байхаар ажиллаж байна. За стандарт хэмжилтэн төвдө манайхан бол нэгт хамтарч ажилладаг. Энэ одоо бэлгүүнгэ дарахтаа энэ байгууллага бол бидэнд асар их тусалсан. Монголын одоо өөрийнх нь 200 стандарт, Монгол улсын олон улсын стандарт 300, дээрэс нь гадаадын одоо инженерийн одоо холбоодын гаргадаг энэ стандартууд байдаг. Түүнийг бол бидэрт 95 хүртэл хувийн хөнгөлөлттэйгээр олж өгөр болсон. Ингээд бид нэр одоо 200 хүн Монголын стандарттай байсан улсад үн төлбөргүй бид нийлүүлсэн. Одоо 800 хүн стандарттай болцсон байж байгаа. Тэгэхээр Ганбаатар гүшүүнээ Монголын цаг уур стандарт тохируулах гэдэг бол бидний манай компани хийдэг ер нь үндсэн гол ажил нь тэр юм байна. Ер нь бид нар чинь зураг төслийг гадаадын мэрэгжлийн компани зохиож байгаа. Тэрийг бидний үзэж байгаа энэ олон сарын ажил, энэ олон инженерүүд хийж байгаа ажил бол яг Монголын стандарт шаарлалд нийцэж гэнэ үү? Монголын байгаль цаг уурт нийцэж гэнэ үү гэдэг имийг бид нар ингэж одоо хянаад мөн хүндлэнгийн одоо багаараа Герман руу, Итали руу явуулж хянуулдаг. За ажиллах хүчний хувьд бол бид нар одоо яг хуу эрдэнэ төлөвлөрийг бодоход дараа нь одоо талаас илүү норсууд ажиллаж ирсэн. Бид нар бол тэхийг хүсэхгүй байгаа. Яг тэгэхээр өнийн үед бид нар бол тэгэж одоо сайн хүүгийн Ганбаатар гүшүүн нэг минут үгэ. За үндсэндээ тосон уул тамсгийн ордууд дотор ер нь бол орд газруудаа нэгэнт төрийн өмнөөс үйл ажиллагаа явуулж байгаа энэ үйлдвэрийн газартаа бушуухан харьяалуулж авахгүй бол манай бүлэглүүд ухаантай толгойн ажиллана. Аль хэзээний очил сандалаа суучих шүү. Тэгэхээр энэ шуурхай явуулах хэрэгтэй юм байна. За тэгээд эцэст нь гадрын тос босруулах үйлдвэрлэлийг дэмжих төрөөс үзүүлэх үйлчилгээг хялбаршуулсан горим нэртэй журмыг засгийн газарт өнөөдөр бид эрхийг өгч байгаа. Үндсэндээ улсын их хурлын маш том бүрэн эрхийг одоо хариуцлагыг өгч байгаа гэдэг утгаараа одоо хурдан шуурхай явуулахаас өөр арга байхгүй өгж байна.
үйлдвэржилтийн бодлогын байнгын хороон дээрээс байнг үргэж хяналт тавьж хэрэгцээнд анхаарч дэмжлэг тусалцаа үзүүлж байнг анхаарч хянаж явах ёстой гэдэг энэ байр суурийг бас энэ хуулийн улсын хурлаас гарах хууль тогтоомжийн энэ шийдвэрт бас тусгаж оруулах ёстой гэдэг сандыг би бас хэлмээр байна.